Эдийн засгийн хамтын ажиллагааны бүс. Хятад Монгол хоёр орны тэргүүн нар нэгдэлцэлд хүрч хоёр орны харилцааг иж бүрэн стратеги түншлэлийн харилцаа болтол өргөжүүлсэнийг улам эрчимжүүлэх үүднээс Хятадын нэг бүс нэг зам бодлогыг Монгол улсын хөгжлийн зам стратегийн бодлоготой уялдуулж Хятад, Монгол, Орос гурван орны эдийн засгийн коридорын бүтээн байгуулалтыг эрчимжүүлж үндэстэн дамсан эдийн засгийн хамтын ажиллагааны шинэ хэлбэрийг эрен хайж, шинэ гарц, шинэ салбарыг нээхээр хоёр орны хил залгаа бүс нутагт Хятад, Монгол хоёр орны эрээн замын үд эдийн засгийн хамтын ажиллагааны бүсийг бүтээн байгуулахаар болсон юм. Хамтын ажиллагааны бүс нь Хятад, Монгол хоёр орны хил залгаа бүс нутагт байрлаж, эрээн хот болон замын үд хэлийн бомбын хажууд Хятадын талаас 9 квадрат километр талбай, Монголын талаас 9 квадрат километр талбайг тус гаргаж, нийтдээ 18 квадрат километр талбай бүхий газар байрлана. Хоёр талаас хоёр орны нэг бүс тусгаарлаж ажилуулах, хилийн доторх гайлын гаднах бүсийг гаргаж түүхийн эдгэн материалыг татвараас чөлөөлөн боловсруулалт үйлдвэрлэлээ явуулж, чөлөөт худалдаа хийх, удирдлага менежментийн загвараар ажилуулах бөгөөд нэгдүгээр шугамын хэсгийг чөлөөтэй байлган, хоёрдугаар шугамын хэсэгт нь хүмүүсийн амьдрах хэсэг болон удирдах хэсгийг байгуулж, хүн ба барааг хооронд нь салгасан хяналт удирдлагын загварыг шинээр хэрэгжүүлж, орчин үеийн логистик, тээвэр, боловсруулалт, үйлдвэрлэл, тэргүүний технологийн үйлдвэрлэл, аялал жуулчлал болон шинээр өсөн хөгжиж байгаа үйлчилгээний салбаруудыг гол хөгжүүлэх болно. Үйлдвэрлэлийн хамтын ажиллагааг эрчимжүүлж, шинэ дүрм журмыг боловсруулан, нээлттэй бөгөөд шинийг эрэлхийлсэн шинэ районыг цогцлон байгуулж, Аз Европын холбосон их газрын стратегийн чухал бүс болгон хөгжүүлэх зорилготой юм. Хамтын ажиллагааны суурь. Хоёр орн нь газар зүйн байршлын хувьд ижил төстэй байдаг бөгөөд соёлын хувьд ч ойролцоо. Үндэсний зан заншил болон оюун санааны ихтгэл үнэмшил зэрэг талаар хоёр оронд байгаа ижил төстэй зүйлүүд маш олон байдаг. Иймээс хамтын ажиллагааны бүсийг бүтээн байгуулах нь хоёр орны хүн соёлын харилцааг улам бэхжүүлж өгөх нөхцөлийг бүрдүүлж, Хятадын нэг бүс нэг зам бодлого болон Монгол улсын хөгжлийн зам стратегийн бодлогын хүрээнд нээлттэй байж хөгжүүлэх, Хятад, Монгол, Орос гурван орны эдийн засгийн коридорын хүрээнд цөм болсон хот сүрэн болгон хөгжүүлэх бүрэн боломжтой ажээ. Мөн Хятад, Монгол хоёр орныг дөрвөн далай бусад төв дэлхийтэй холбосон олон улсын стратегийн ач холбогдолтой тул хамтын ажиллагааны бүсийн хөгжил нь газар зүйн байршлын хувьд маш олон давуу талуудтай байгаа юм. Монгол улсад нүүрс, газрын тос, байгалийн хий болон өнгөт металл зэрэг байгалийн нөөц соёлыг ихтэй орон болох юм а. Мөн малын идэж тэжээл, мал амьтан болон эмийн ургамлын нөөц баялгаараа давуу талуудтай бөгөөд эдийн засгийн хурдтай хөгжих үе шатанда байгаа орон юм. Харин Хятад улсын хувьд дэлхий дээрх хоёр дахь том эдийн засгийн тогтолцоог бүрдүүлсэн орн болоод байгаа бөгөөд эдийн засгийн хөгжил нь идэвхтэй, үйлдвэрлэлийн систем нь боловсронгүй болсон, асар их зах зээлийн орон зайтай, технологийн бодит хүчин улам өсөн дэвжиж байгаа орн болно. Хамтын ажиллагааны бүсийн бүтээн байгуулалт нь эрээн болон замын үед хоёр талын худалдаа, эдийн засгийн харилцааг улам бэхжүүлж өгөх бөгөөд соёлын солилцоо болон байгаль орчны бүтээн байгуулалтыг эрчимжүүлж, хоёр талын нийгмийн эдийн засгийн хүчийг нэмэгдүүлэн үндэстэн дамсан хөгжлийг биелүүлэх болно. Мөн давуу талаа ашиглан сул талаа нөхөх процессыг хурдасгаж, хоёр талын үйлдвэрлэлийн зүй зохистой бүтцийг ураг шахиулж, тэнцвэртэй хөгжүүлэх боломжийг бүрдүүлнэ. Байгаль орчныг хамгаалалт болон экологийн орчин агыг засгийг эрчимжүүлж, усны хэмжээгээр үйлдвэрлэлээ барьж, усны хэмжээгээр хүний тоо хязгаарлаж, үйлдвэрлэлийнхээ хэмжээ хилээр нэвтрүүлэхдээ чанга хяналт тавьж ажиллах бөгөөд ногоон үйлдвэрлэлт болон ногоон хөгжлийн тогтолцоог аль болох хурдан хугацаанд байгуулж, усны нөөцийн аюулгүй байдлыг хамгаалах тогтолцоог бүрдүүлж, эдийн засаг, нийгмийн хөгжил ба экологи, орчин ахуйн тэнцвэртэй тогтвортой хөгжлийг эрчимжүүлнэ. Стратегийн ач холбогдол. Хамтын ажиллагааны газар зүйн байршлын нөөц боломжийн болон орчин үеийн дэд бүтэц зэрэг давуу талаа ашиглан үндэсэн дамсан хамтын ажиллагааны цар хүрээгээ өргөжүүлж, түүхийн зэрэг бүтээгдэхүүний гайлын татварыг чөлөөлөх болон чөлөөт худалдааны олон төрлийн төрийн бодлогоор хангаж, улам амар аятай, нээлттэй бодлогоор дэмжин ажиллаж, хамтаар 3 бүс 2 бааз 1 зангилаад цэгийг бүтээн байгуулна. Үүнээс 3 бүс хэд нь Хятад, Монгол хоёр орны иж бүрэн стратегийн хамтын ажиллагааны үлгэр жишээ бүс,
Хөлийн бүс нутгийн чөлөөт худалдааны хамтын ажиллагааны туршилтын бүс үндсэн дамсан аялал жуулчлалын жишээ бүс гэдгийг зааж байна. Нэг зангилаа цэг гэдэг нь Хятад, Монгол, Орос эдийн засгийн коридорын гол чухал цэг болохыг хэлж байна.